Ээжтэй битсэн цагтэл. Сайн байна уу хаарт ээж минь? Охин нь их сургуульд орсноос хойш эхний улирлын хичээл аль хэдийн өнгөрч өглөө. Энэ хугацаанд юу болсон талаар танд хэлэх гэж бодож байна. Оюутан болсноос хойш би дотор байрны амьдралаас салхаад тэрч бүхэл өрөөндөө байдаг охиныхоо төрөвчнээс $50 хулгайлчихсан. Тэр мөнгөөр мотоцикл түрээслэн давхиж явсан чинь гай болоо чонгийн мод мөрөгчихсэн. Тэгээд хөлбөө нь хуурчхаад хэвтэрт хит онлоо. Аазуулж ангаахын их сургуульд сурдаг оюутан залуутай танилцаад тэр намайг эмчилж өгсөн. Одоо би хөл дээрээ бос чаддаг болсон. Харин би түүнтэй гэрлэх болсноо танд аль болох хурдан хэлье гэж бодсон боловч харамсалтай нь цусны шинжилгээ муу гарчихсан. Тиймээс хүүхдээ төргөөс өмнө өвчнөөс салах ёстой байдаг. Бас нөхөр маань өөр шашинтай учраас биднийг өөрийнхөө шашинд оруулахыг хүссэн. Хэдийн нөхцөл байдал ийм байгаа боловч та надад хайртай болохоор бид хоёрын дундаас гарах хүүхдийгч гэсэн бас хайрлана гэдэгт би итгэж байна. Ээжээ, нөхөр минь намайг халамжлах гэсээр завгүй болоод сургуулаа бас хайчихсан. Бид хоёр хамтдаа тань дээр очихоос өөр арга алга. Та ойлгохыг хичээгээрээ. Гэхдээ ээж минь, охин нь үнэндээ хүний мөнгө хулгайлаагүй бөгөөд мотоциклч түрээслээгүй. Бас шом мөргөж гэмтээгүй. Бас оюутан залуутай ч танилцаагүй. Бас жирэмслээгүй. Харин үнэн нь гэвэл би тооны хичээл дээрээ дунд газар зүй дээрээ муу авчихсан. Охиныгоо ийм дүн авсан дуучлаарай. Охин ээжтэй эхлээд сэтгэл гутрам олон зүйлийг бичсэн нь муу дүн хажууд нь юу ч бишээ гэж бодогдохоор ихийн сэтгэлийг бэлдсэн цахиа бичсэн байна. Жижиг зовлон том зовлонд дарагдан зовлон биш болдгоо хэмээн сэйлжээ. Өөр дээрээ турш. Бусад хүний хөл хэрхэн алхдгийг мэдэх хамгийн сайн арга бол бусдын гутлыг өмсөх явдал. 1930 онд Америкийн агаарын зам тухайн үедээ ачаа алдагдаж байгаа талар зоршигчдоос асар хүчтэй хөмжлөлд өртсөн байна. Яг тэр үед ерөнхий менежер Ломоте Кохн энэ асуудлаас болж нисэх бодлуудыг хариуцсан менежерүүдэд нэн яралтай цоглуулад багахгүй зүйл хийх хэрэгтэй боллоо. Харин эцэст нь тэрээр өөрийнхөө баг бүрэлдэхүүнд зоршигчдын үзэл бодлыг олж харахад нь тусалж чадсан юм. Энгийн тулд Кохн бүх менежерүүдийг өөрсдийн байрлаж буй орон нутгаас нисэх буудлын төв байрлуу нисэж ирэхийг шаардлаа. Менежерүүдийг төв байрлуу нисэх үед нь тэдний өөрсдийнх нь бүх ачааг нь алга болгочээ. Ийхүү зорчигчдийн ачаа алга болж байгаа асуудлыг өөр дээрээ мэдэрснээр агарын компани ачаа тэрш хариуцлагатай зөвх яаралтай арга хэмжээ авсан гэнэ. Харин таны хувьд бусдын нөхцөл байдал өөрийгөө хэрхэн тавьдаг вэ?